Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Бид гурав. Вай. Усан сэлтэй анги авах гээд ирж байна. Эдна. Эван. Эван юу идэ явж байгаа юм? Би замдаа идэг гээд өндөг шараад аваад гисэн. Манай хоёр замдаа идчихээн. За, гурлаа орцгоё. Oh no. What happened here? Эван бараг diapers аас гарцсан байхгүй юу? Бараг 99%. Тэгээд diapers гүй суулгасан чинь чиш чиш гэд өмдөндөө шээч яана. Би одоо илүү юу ээлжийн өмд аваагүй ш. Ингээд нойтон өмдтэй л явж бид гурав. Тэр нөхөр өөрөө ер мэдж байгаа юм байхгүй бах шүү ш. За. Усан сэлтэй анги авчаад альчуураар нь боогоо явчихъя да. Гадаа ямар гоё байна. Тэгтээ намар болцсон болохоор нэг нартаа ч гэсэндээ нэг жоохон тийм жихүүн намрын сэрүү байна. Бид гур усан сэлтэй анги аваад дуусчлаа. Та нар мэдж байгаа, Эвэнд өмд байхгүй. Яг юм билээ гэсэн чинь юм юбг аваад өмссөн. Өөрөө бүр гайхаад, юу вэ, юу вэ гэдэг. Араагийнх нь нэг илүү хариу подолк цүнхэн дотор байсан бай. Тэгэхээр нь агаагийнх нь подолкыг хоолоо хүзүүгээр нь гизээр нь татаад юбг болгоод өмсөлчтэй. За, энэ нэг юбгтэй залууг харчаарай. Юу харж байгаа ээж юу? Орж болохгүй шүү, ээж хөө. Биш, орж болохгүй шүү. Бид гурав activity class-д орж ирээд өөр хүүхэд байхгүй байна. Эд нь puzzle тоглож байгаад одоо clean up хийж байгаа юм тий. Аа, Эвэн, агаадаа туслаарай. What? Who did it? Манай хөршийн хүү ороод ирсэн байх. Энэ гурав хөөрхөн тоглож чинь. Ороо хин Эд нь ороод ирэхээр хөөрхөн хантай тоглолт юм. Anna. Ай, энэ нөхөр одоо удахгүй монгол хэл сурна тий? Тэ? Удахгүй чи монгол хэл сурна тий? Хөөрхөн шүү. За, гурван залууд уух усын нэрийн дээр нь биччихлээ. Энэ гурав хооронд нь хольж өгнө шүү дээ. За мэ, Эван, усаа аваарай. Эйден, чиний аль нэ? За, миний хүү чи өстө уншдаг юм чи мундаг. За, миний хүүгийн нэр нь аль вэ? Хэний ус? Aiden. That's Aiden's water? Yeah. Энэ хэний ус юм? Evan. Evan. Evan, энэ чиний ус гэж штэ. Мэ. Чиний нэртэй юм биш үү? Оо, уснуудаа ямар сайн уудаг хүүгүүд вэ? Gummy, gummy, gummy. My gummy. Ингээд эдгээр чи хоорондоо нийлэхээр онгороо зүгээр. Хоолоо сайн идэн, усаа сайн уун. Миний чи. Аав ажилдаа явах гэж. Бай яава. Аав ажилдаа. Гүгэрэ гүгэрэ гүгэрэ. Хин хурдан гүжин, гүгэрэ гүгэрэ гүгэрэ. I win. I I'm right by it. Сайн байна. Me too. No, I won it. Хүүхдүүд ингээд хоорондоо гадаа тоглохоор сайхан цэвэр агаар амьсгалаад, сайн экс дасгал хийгээд, гэртээ зурагт үзээд тоглоомоор тоглож байхаар хүүхдүүдэд энэ нь илүү хэрэгтэй. Тэгээ хөршийн хүү ороод ирэхээр энэ гурав хөөрхөн хантай тоглолт юм бүр. Хоёулаа байснаас илүү. Okay. Богийн гэрээсээ гараад Home Depot-ын гадаа ирж байна. За, ямар учиртай вэ гэхээр надад хандсан эмэгтэй маань хүүхдүүд хүүхэд сургалтын төв барьж байгаа юм байна. Тэгээд надад хандаад хүүхдүүдийнхаа тоглодгоо тоглоомоос мөн унших номноос өгөөч ээ гэсэн хүсэлт гаргасан. Би тэгээд найз нараа Зулаа хоёртойгоо яриад бид гурав нийлээд Дорно говийн хүүхэд сургалтын шинээр баригдаж байгаа төвд ном болон тоглоом хандивуулахаар болсон. А хоёр дахь нь болохоор Сэлэнг аймгийн Орхон сумын цэцэрлэгийн эрхлэгч надад хандсан. А тэр хүн маань бас миний блогийг үздэг юм байна. А тэгээд хүүхдүүдийнхаа тоглодог тоглоомоос мөн одоо эргэн тойрныхоо тэ найз ээж нараас хүүхдүүдийнхаа илүү тоглоомоос манай цэцэрлэгт өгөх боломж байна уу? Манай цэцэрлэг энэ жил 60 жилийн ойгоо хийж байгаа. Тэгээ хүүхдүүдтэй сайхан шинэлэг тоглоом өгвөл та нар ингээд туслах боломжтой юу гэд хоёр хүн хүсэлт гаргасны дагуу Боогийн найз хүүхнүүдтэйгээ бас ярилцаад Тэгээд туслахаар болсон. Энд болохоор энэ Сэлэнгийн Орхон сумын хүүхдүүдэд манай Заяашка, та нар ичнэ таны миний шинэ жилээр миний үсийг нэг гоё болгоод надад makeup хийж өгсөн манай Заяа штэ. Манай Заяашка, тэгээд дээрэс нь манай Анжелагийн ээж Цэцгээ, Чингүнэгийн ээж Номоо, бид дөрөв нийлээд хүүхдүүдийнхээ тоглодоггүй тоглоомоос илүүчлээд Сэлэнг аймгийн Орхон сумын цэцэрлэгт хандуулахаар болоод тэгээд Богийн Home Depot-ын гадаа ирж байна. Одоо ингээд хайрцаг авъя. Ээжүүдийн хувьд болохоор ингээд хүүхдүүдийнхээ номоос тоглодоггүй ингээд тоглоомоос илүүчлээд хайрцагт хийгээд явуулж байгаа. Харин одоо Америкийн нэгдсэн улсаас буюу Сиатлаас Улаанбаатарт хурж очих боломжийг олгосон цацрал эгчтэй маш их баярлалаа. Цаагийн эгчээ. Та нар минь ч гэсэн бас энэ тусалсан ээжүүдэд болон цаагийн эгчид баярлалаа гэсэн сэтгэлээ доор өчээрэй. Баярлалаа. Манай Сиатлд бүр миний мэдхээргүй их сайхан зун болж байна. Одоо бараг 10 сар гарах гэж хат би ингээд шорттой явж байна. Их гоё дулаахан, өнөөдөр ихэд 77 degree. За, тоглоом ном маань маш хүнд учраас дөрвөн жижиг хайрцаг би хийн. Тэгэхээр зузаан хайрцаг их зүгээр. Ердийн нэмхэн хайрцаг бол нэг ширхэг 88 цент гэж байна. Ийм нэмхэн хайрцаг. Тэгэхээр зузаан хайрцаг маань нэг ширхэг нь доллар 68 гэж байна. За, тэгэхээр би энүүнээс дөрвөн ширхгийг авна. 1 2 3 4. Okay. Halloween болох гэж байгаа болохоор Home Depot-д Halloween холбогдлолтой зөндөө decoration ороод ирчихэж. I have the answers you seek. Ямар муухай муухай юмнууд. There is the rubber. Богийн доллар дэлгүүр орохоор ирж байна. Тэгэхээр дөрвөн жижигхэн хайрцгаа сайн scotch дох хэрэгтэй. Тэгэхээр надаа 10 scotch авах гээд доллар дэлгүүрт орж ирж байна. 10 scotch авчлаа. Okay. За, ингээд гэрлүүгээ харж юмнуудаа баглая. Эрмөө хоёр дүүгээ хараад үлдсэн. Нөгөө гурван маань гайг байгаа да. Богийн ажлаа амжуулаад гэртээ ороод ирлээ. Эрмөө хоёр дүүгээ хараад ажгүй байна өө. Минь гурав. Сайн байна. Баярлалаа, ээжийнхөө. Эднан, Эдний доор юу хийж байна? Hello. What is? Hello. Энд цугласан тоглоомууд би, Цэцгээ, Заяа, Номоо, бид дөрөв Сэлэнг аймгийн Орхон сумын цэцэрлэгт зориулж явуулж байгаа. За, ингээд тоглоомуудаа сайхан хайрцагтай хийчихье. Spoiled by beauty. I have some scars from where I've been. You got eyes that can see right through me. You're not afraid of anything they've seen. I was told that I would feel nothing. The first Би тэд гарах гэж байгаа. Айван нойрон хүрээд хувцсны шүүгэнд унтчих. Унтчих юм уу, миний хөө? Бид гурав. Сайн, ээж хөө, дахиад ээж хөө, эдэн. Дахиад сайн татл, дутуу авчил. Me. Бид гурав гэрээсээ гараад явах гэж байна. Айван бас нөө хувцсны шүүгэнд унтах гэсэн ш. Тэгэл тас. Aiden, out there. Тийм ээ, минийх. Aiden, out there. Тийм ээ, минийх. За, суугаар, ээж хөө. Богийн гэрээсээ гараад хурдны замаар цаг 30 минут яваад Woodinville гэдэг хотод ирсэн байна. За, энд яах гэж ирсэн бэ гэхээр Монгол руу нөө дөрвөн хайрцгаа явуулах гээд ирсэн байна. Хоёр хайрцаг нь Дорноговь аймгийн хүүхэд хөгжлийн төвд, хоёр хайрцаг нь Сэлэнг аймгийн цэцэрлэгт хандивлагдж байгаа. Энэ хайрцгийг маань Монгол руу тээвэрлэхэд тусалж байгаа цаагийн эгчтэй маш их баярлалаа, цаагийн эгчээ. Ийм Woodinville агуулгын газар 2 сар тутамд Сиатлын монголчуудынхаа ачааг тогтмол явуулж өгдөг. Цаагийн эгч Очрох хоёрын Монгол руу ачаа явуулна гэсэн газарт ирээд байж байна. Ээжийнхөө сайхан амарсан уу? Эдэн дөнгөж сая сэрж байна. Эвен тэнд унтсаар л байна. Дорнодын хүүхэд хөгжлийн төв шинээр байгуулж байгаа Жаргалмаа гээд хүүхэн надтай Facebook-ээр холбоо бариад миний блогийг үздэг гээд тэгээд хүүхдүүдийнхээ тоглодог тоглоомыг уншдаг номноос явуулах боломж байна уу гэд хүсэлт гаргасны дагуу найз Зулаа та нар ичнэ танин манай Зулашка, манай Нараа хоёрыг бид гурав хоорондоо ярилцаад тэгээд хүүхдүүдийнхээ тоглоомоос болон номоос явуулж байгаа. Баярлалаа хоёр найздаа. Намайгаа үргэлж дэмждэгт. Миний хоёр хүү чинь зөндөө тоглоомоос цэцэрлэгийн хүүхдүүдэд бас жоохон өөр хүүхдүүдэд өгж байгаа тий. Баярлалаа ээжийнхөө. Миний хоёр хүү зөндөө хүүхдэд баярлалаа гэж хэлсэн шүү дээ ээжийнхөө. Дүүн сэрж байна. Дүү сэрлээ. Гайда гайда. Эвэ. Ой бурхан шүү. Бурхан шүү. Дарь хөршөө миний бурхныг. За Нарашка хоёр ачаануудаа цаагийн ихч очрох хоёрын агуулт авчирч өгчөөд хүүхдүүдээ аваад бид нэр хааж байгаа илээ. Эднан pool орох гэж байгаа тий. Pool явна. Одоо Нараа Зулаа бид гур хүүхдүүдээ аваад бүгдээрээ pool явах гэж. За суугаарай ээж ихөө. It's a train. За бүгдээрээ umbrella барьсан. Хүүхдүүд хэнийг хүлээж байгаа илээ? Ангарыг Номи анагаа хүлээж байгаа тий. Yes. What is it? Амар хөөрхөн одоо нэг нэгээ харахаараа өстой my friend гэдэг. Манай ээд минь өөрөө сэлээд ич та доор нь хөлт хөрсөн өссөн. Наа гарт нь сууч хийсэн болохоор өөрөө сэлээд хөөрхөн. Нос сэлтийн анги гарч байгаа тэр нь үнэхээр сайн нөлөөлж байна. Жаны юм бэ? Эвэн тийм. Hi Bella. Ээд нь хараа алгаараа сэлж шít. Ямар хөөрхөн юм бэ? YMCA дээр усан сэлтийн анги аваад өөр хүн гарч байна. Хүүхдүүд ороо суух юм аа. Энэ жоохон амтыг харагдаа. Ийм юм гэсэн. Вау! 3 сарын дотор өөрөө сэлдэг болоод бүр харагдаа бүр энэ дагуур амьсгал авахгүй явсаар байгаа тэнд очиж шít. Ямар мундаг Номи. 3 сарын дотор шүү дээ. Хүүхдүүд нэрээ ороо суух юм аа. Сайн байна Номи. Ангар. Энэ ангар ямар амьдаа авч юм бэ? Life jacket өгсөн. Тэгээд дахиад бүсгүй юм ийцэн биш. Бид нэр Зулаа, Нараа, Сүзи бид дөрөв хүүхдүүдтэйгээ гоё бассейнд орж гоё ачаад одоо Зулаагийн дээр ирж байна. Өргөн шаргалгоон түшээ дөнгөт орчилон дээрсэн молохоор өдөр бүхнийг нараар хэлгээд өдрөг сайхны хураалан дуулмаараа Үний сүтэ заяанда Ээжээсээ ургасан болохоор Ахуу хайрын бүрэн болоод аялгуу дуугаа